Арширны үлдрүүд сул засалт хийж байна. Шалтгаан нь түүхийд арширны хомсдлого. Өвөл эдишний цагаар манайхан хамаг арьсаа ченжер дамжуулаад хятад руу зарчихдаг болохоор үндэсний арьшир боловсруулах үйлдвэрүүд түүхий дээр үдид хомсдож зогсоос арахгүй төрдөг юм. Тэгвэл энэ 7 оны засгийн газрын хуралдаанаар арьширны үйлдвэрүүдийг дэмжих тогтоолын төслийг дэмжсэн байгаа. Гэхдээ энэхүү тогтоол улсын их хурлаар хилцэгдэж байж хүчин төгөлдөр болох юм аа. Монгол Шивро, Булгар, Мон ирээдүй дархан нэхээ, дархан минж үйлдвэрүүд бүгдээрээ 3-р сараас эхлэн 9-р сар хүртэл хүссэн үсээгүй сул зогсолт хийж байгаа юм аа. Жилдээ одоо 12 сар хэд нэг 5-6 сарын сул зогсоол 5-6 сар нь хагас ажилтаа байхаар юм. За хүний гол шалтгаан бол одоо тэгэл эргэлтийн хөрөнгийн асуудал гарч ирж байгаа юм л да. Хэдийн хэмжээний хөрөнгө ер нь эргэлтэж чинь танах жилийн 4 удаал найдвартай ажиллах. Зүгээр манай арьширны салбар гэх юм бол 100 гаруй тэрбум төгрөгийн асуудал байгаа юм. За манай үйлдвэрийн хувьд аваад үзэхэд бол 30-аас 40 тэрбум төгрөг түүхэд зарж ийж жилийнхаа одоо түүхэд юм одоо их хөвлөлтгийн үед авч ийж жилдээ бол асралтгүй ажиллах юм боломжтой болох. Жилдээ манай улсад бод бог малын нийт 10 сая 300 мянган ширхэг арьс шир бэлтгэгддэг юм а. Үүнийг бүгдийг нь худалдаа авахд 150 тэрбум төгрөг шаардлагатай. Тэгвэл дээр нэр дурдсан үндэсний арьс шир боловсруулах үйлдвэрүүд 10-12 сард мал эд нядлах үеэр бүгдээрээ нийлээд 34 тэрбум төгрөгийн л худалдаа авалт хийж чаддаг. Харин үлдснийг нь буюу 120 тэрбум төгрөгийн арьс ширийг хятадууд авдаг гэсэн үг. Гэтэл эргээгээд арьсан хувц цүнх үйлдвэрлэдэг манай улсын 150 орчим жижиг дунд үйлдвэрүүд хятадаас гүн боловсруулсан арьширыг худалдан авахд хүрдэг. Эндээс манай улс ихээхэн алдагдал хүлээдэгт арьшир боловсруулах бизнес эрхлэгчид шүүмжлэлтэй хандлаа. Бид одоо нэг ийм үхрийн ширийг үндсэндээ одоо хятад аваад боловсруулаад гаргахтаа бол $39 болгоод авч гарч байгаа. Монголд үлдэж байгаа. А эргүүлээд бид нар одоо манай цөнг гутлын идэг усуд нэг юм арьсыг худалдаж авахдаа $80 хятадаас худалдаж авч яана л да. Өөрөөр хэлбэл гүйцэл боловсруулсан бол $40 маань улстай үлдээд энэ хэмжээний нэмээ бүтээгдэхүүн нэмж үйлдвэрлэх ажлын байрныхаа болцоог алдаж байна гэсэн үг. За ерөнхийдөө улсын хэмжээгээр ярил бид одоо Солонгосоос хятадаас бэлэн сахинуудаа оруулж ирж байна шүү дээ. Тэгэхээр хэрвээ бид одоо энийг бэлэн сах хэмжээнд одоо эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх юм бол 250 тэрбум төгрөгийн ийм бүтээгдэхүүн үйлдвэрлэх болцоотой байна. За энийгээр манай одоо жижиг дунд үйлдвэрүүд нөгөө сахин хувц, биели, гутал одоо бусад цөнгө гээд ширин бүтээгдэхүүний үйлдвэрлэх юм бол 780 тэрбум төгрөгийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх болцоо байна. 1989 он гэхэд манай улс 5.9 сая ширхэг арьшир боловсруулж байсан нь дотооддоо бэлтдэг арьширных нь 99% хүрчээжээ. Энэ салбарт 13 мянган хүн ажлын байраар хангагдж байсан байна. Тэгвэл одоо мал нь өсөөд бэлтгэгддэг арьшир нь 2 дахин нэмэгдсэн бол энэ салбарт ажилладаг хүний тоо 3500 хүрч буурчээ. Улсынхны эдийн засаг өсрөнгөө хөгжөөд аж үйлдвэрийн салбар нь эрс буураад байгаагийн шалтгаан бол хувийн үйлдвэрүүд өвлийн 3 сард тэр их мөнгийг шууд бэлнээр гаргачих чадахгүй байгаатай холбоотой юм аа. Ганц сүнхийг л одоо ингэж жоохон ганц сүнхсэн $100, $200 эмгтэн хүний готл одоо $200-$300 ордож штэ. Гэл чин нөгөө арьс маань 50,000 төгрөг, 60,000 төгрөг тэрийг хийдэг арьшир 100,000 төгрөг гэж байгаа штэ. Тэгэхэр чин тэр нэг шир арьшир хэдэн одоо готл хийх үү? Анийг одоо арьсаар хитэн цүнх хийх үү гэж нэг одоо бодвол их сонир зүйл. Тэгэхээр цаашдаа босруу гүн босруулах үйлдвэрүүдийг хөгжүүлэхээр засгийн газраас орхон барьж байгаа бонд гаргахаар явж байгаа энэ бодлого бол үнэхээр үр дүнтэй. А хэрв авч чадах юм бол энэ бондыг өгөөд үйлдвэрүүд нь түүхэд аваад гүн босруулалт арьсараа босруулалт эхлэх юм бол түүний тагсан жижиг үйлдвэрүүд бас сэргэжчих. Тэгэхээр ойлцоо хэдэн хувийн хөтөл зээл гарах бол ер нь өнгөрсөн жилүүдийн бондууд бол яг жилийн удаа 6-8% хүүтэй хооронд л гараад байгаа. Жилийн тэгээд 5 жилийн хугацаатай өнгөрсөн жил олгосон. Хэрвээ засгийн газар боллогоор арьширны салбарыг дэмжихгүй бол хятадд түүхий эдээ үнгүй шахам зараад зөрүүд нь хэд нугалсан үнээр боловсруулсан арьшир авдаг тогтолцоо өөрчлөгдөхгүй юм байна гэдгийг өнгөрсөн 20 жилийн байдал харуулсан. Иймээс засгийн газраас бонд гаргаад 140 тэрбум төгрөг босгож үүгээрээ арьширны үйлдвэрүүдэд хөнгөлтөө зээл олгоно гэдэг тамирдаж туйлдж байгаа энэ салбарт амт тариа болж чадна гэж үйлдвэрлэгчид ярьж байсан юм а. Засгийн газрын тогтоолоос гарах бас нэг сайн мэдээ нь ноосны урамшуулал шиг малчтад арьширээ үндэсний үйлдвэрлэгчдэд тушаасны татаасыг олохоор болсон явдал юм а. Үйлдвэр эрхэлж байгаа
аж ахуй нэгжүүд нь урт хугацаатай хөнгөлтөд зээлийн хөсөөрөж үйлдвэрлэлийн хөгжүүлэх бодлогын гаргаж өгчөд мөн одоо стандартын шаардлага хангасан үндэсний үйлдвэрлэлдээ нийлүүлсэн арьс ширэнд нь төрийн урамшуулдаг гэвэл эдийн засгийн хувьчсан өнөөдрийн одоо нолж байгаа орлогоо бол дахин 2 дахин 3 дахин одоо нэмж олох юм боломж бүрдэнэ. Нөгөө талаас нь одоо 20 мянган ажлын байр бас бий болох ийм өндөр ажил хөдөлтэй зүйл. Гэхдээ баярлах цаг арай эрт байгаагч аршир боловсруулагчид сануулж байлаа. Засгийн газраас баталсан тогтоолын төслийг улсын хурал хизээ хилцэж эхлэх вэ? Хилцээд баталтал нь эрх өвлийн аршир бэлтгэлийн хугацаа өнгөрчихвөл дараа хавар дахиад л түүхий эдэ барчхаад эрх хавар зууны турш мөн л 5-6 сар ажилгүй суухыг гэсэн болгоомжлол аршир боловсруулагчдад байна.